За сайн байцгаана бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө бичлэгээр болохоор одоо интернетээр мөнгө олох арга тундаа их хэмжээний мөнгө олдог арга олдог тийм аргын талаар орох гэж байна. За шинээр энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс байгаа бол манай Boss Hall гэдэг YouTube channel нь болохоор интернетээр мөнгө олох аргуудын талаар яаж олох вэ гэдэг талаар юм бичлэг оруулдаг YouTube channel байгаа. За энэ бичлэгийг маань үзээд хэрвээ таалагдчих юм бол өөр бичлэгнүүд channel дээр маань өмнө нь орсон бичлэгүүд бол зөндөө байгаа. Тэднэрээ сонгоод үзээрэй гэж хэлмээр байна. За мөн энэ бичлэгэндээ лайк тар, subscribe хийж, notification-ы төвчин дараарай. Тэгвэл шинэ бичлэг орохдоо олон тод notification очиж та нар цаг алдахгүй үзнэ гэсэн үг ээ. За бас нэг хэлэх зүйл байна. За тэр нь л юу вэ гэхээр одоо надаас асуулт асуух асуулт байгаа бол Facebook page руу маань чат бичиж асууж болно гэж хэлсэн байгаа өмнөх бичлэгүүдээр. А тэрний зарчмаар хүмүүс надаас асуулт асуугаад юу явдаг. Гэхдээ ихэнх хүмүүс нь болохоор ерөөхдөө асуулт асууж байгаа хүмүүсийн нэг талаас 80% нь бичлэгэн дээр гарчихсан аль хэдийн хэлээд өгч гэсэн юмнуудыг одоо байн байн асуугаад байдаг. За энэ нь яагаад ингэж байна вэ гэхээр бичлэгээ бүтэн үзээгүй эсвэл бүтэн үзсэн ч гэсэн ойлгож үзээгүй ч юм уу анхааралгүй үзсэн тохиолдолд ингээ байн байн асуугаад байгаа. Тийм болохоор хамгийн ихэнд та нарын хамгийн ихэнд хийх зүйл чинь болохоор бичлэгээ бүтэн анхааралтайгаар үзэрэй гэж хэлмээр байна. За ингээд бичлэгтээ орцгоё. За өнөөдрийн арга маань болохоор Clickbank гэдэг вебсайт байгаа. За энэ вебсайт маань ямар ч тавиа гэхэлэр за ингээд ингээд харцгаа Clickbank бол одоо affiliate marketing-ийн одоо тэргүүлэх affiliate marketplace гэж яВДг байхын дэлхий дээр. За одоо чи ингээ харах юм бол одоо 100 за 200 улсад үйл ажиллагаа явуулдаг 20 жил болж байгаа одоо нийт хэрэглэж байгаа хөрөнгө 4.2 тэрбум нийт хүмүүст өгсөн одоо мөнгө нь 4.2 тэрбум доллар гэж байна. За ингээ ерөнхийдөө нэг ийм сайт байгаа. За ерөнхийдөө affiliate програм гэдгийг одоо юу гэж ойлгох вэ гэхээр одоо чи бусдын бараа бүтээгдэхүүнийг өөрийнхөө хүрээлэн ч юм уу өөрийнхөө ур чадварыг ашиглаад тэр хүний бүтээгдэхүүнийг зарж өгөөд а зарсан мөнгнөөс нь чи ашиг авна гэсэн үг. Ерөнхийдөө ингэж ойлгож болно. Бараа бүтээгдэхүүн зарж өгөөд тэрнээс нь ашиг олно гэсэн үг. За тэгэхээр хамгийн түрүүнд хэлүүлээ. Аяггүй юм чи мэдээж sign up хийн. За sign up хийхэд ин сайн ап дээр нь тарчихгүй тоо ингээд гараад ирж байгаа. За ерөөхдөө хамгийн түрүүлээд улсаа сонгоно. За хэдүүлээ бол Монголыг сонгоч нь. За тэгээ first name мэдээж өөр нэ last name нэг. За би болохоор ингээд хотлагдлаа бичиж байгаа. За утасны дугаар. Мэнх 976 авч бичих юм байна. 976 956885 гэдэг юм. За ингээ өөрөстэй та нар болохоор өөрсдийнхээ жинхэнэ мэдээллийг хийх хэрэгтэй. Би энэ жишээ болгож үзүүлчих болох шүүд ингээд зүйлчиж байгаа гэсэн үг. За пассворд хэрэгтэй хотоотлтны юу юу арахыг ингээд бичсэн байна. 2 жижиг үсэг, 2 том үсэг, 2 номер, 2 тусгай тэмдэгт. Тэгээд 32-оос илүү байж болохгүй. Цай авч болохгүй гэхмэчл энэ шаардлагад нь одоо тааруулж хийн. Тэгэхгүй бол надаас пассворд нь болохгүй гэхмэчл ийм асуугаад баймэргүй байгаа. За ингээд тааруулаад хийчихвч бүгд ногоон болчихно. За тэг өнгөд. За би нэмэлээ солиотох. Нэлэрээ. Оо, нэлээ. Зэнгэ континь гээд орчин. За үйлчлэгийн нөхцөлтэй танилцахаар гарч ирнэ. Мэдээж энэ доошог бүлгэд хамгийн доор нь одоо зөвшөөрөх гээд байгаа. Мэдээж зөвшөөрөхгүй бол аккаунт нэгдэхгүй. За тэгээ континь гэдэг нь орчин. Оо.
За одоо join click bank гэдээ байчин. За энэ дээр ингээд арчна. За логинд орчих. За тоо лог нь хийгээд харангуут тат ингээд чиний профайл чинь ингээд гараад ирчихсэн гэсэн. За энэ чинь болохоор за кликбанк гэхийг сонирхож байгаа танаас баярлалаа. Одоо профайлаа мэдээллүүдийг бүтэн бөглөөд тэгээд marketplace кликбанкийнхаа үйл ажиллагаа үргэлжлүүлээрэй гэж гарч ирж байгаа. Тэгэхээр та нар complete профайл дээр дараад орчихно. За энэ жишээ нь одоо энэ баталгаажуулах энэ мэйл хаяг чинь болохгүй бахт өөр ямар мэйл авах юм. Тэрийг оруулчихна. За тэгээд оо хаяг стрит. За тэгээд оо хаягнуудаа л энэ чинь оруулах гэсэн үг. За регион төрөд манад байхгүй хаягнуудын төрлүүдэд Америкт байдаг нүүд байдаг. За эдгээр нь болохоор оо борж бүгэлсэн болон та энэ нэг асуудал байхгүй. За ситиг нь тийч Улаанбаатар гэж чинь zip code гэж Google дээр сайчин уу zip code чигэмэн гэдэл вебсайт байгаа. За оо танарт харуулчихъя. За zip code юм гээд байгаа. Энд чинь zip code гэж таа. За ингээд одоо хаана Монголын хаана тэрийг сонгоод яачна. За ингээд сонгоод авчина. За төгөнгүүд доошлуулалт хилээ ямар хэл авахыг ингээд сонгочихно. За энд одоо have video like paid гэдэг одоо энэ pay name гэж байгаа. За энэ болохоор зүгээр төлбөр авах та чи ямар нэрээр авах вэ? Одоо чи тэр нэрээ оруулах гэсэн өөрөөх нь нэрийг л оруулах гэсэн. За тэгээ энэ доталт нь болохоор за чи ямар үйл ажиллагаа хийх гэж байгаа гэж байгаа. Одоо энэ чинь бас ингээм хүмүүсийн мэд зархаас гадна бас өөр юм зарах гэж байгаа мэтэй чинь аккаунт хийгээд тэр цараа байршуулчихдаг. Тийм болохоор чинь сонгохдоо та нар permanent product of product as an affiliate гэдгийг сонгоно гэсэн шүү. За энийг харж аваарай. За тэгээд та нар компанич орлох гэдэг за энийг мэд юу сонгосон яах вэ? Ингээд сонгочихно. Тэнгүүтээ save гэдэг арчна. За тэгэнгүүт кликбанк чиний профайлыг баталгаажуулаад үнэн зөв мэдээлэл оруулна гэдэг нэм чиртэй. Мэдээллийг чинь баталгаажуулаад за энэ болж байна гэх юм бол approve хийнэ гэсэн үг. За тэгээ approve хийчих юм бол чиний аккаунт чинь болчихно гэсэн үг. За тэгэхээр одоо би та нарт болохоор өөрийнхөө аккаунтаа шууд хараад үзүүлчихье. За ингээд би өөрийнхөө аккаунтаа хараад ирлээ. За Camcha Pro хийчихэнгүүт юм хэд нэг саяных шиг цөөхөн биш юм олон цас хараад байна. За тэгэнгүүт одоо яах вэ гэхлээр хамгийн түрүүнд одоо users гэж юу баха? Аа биш account гэж байгаа. За account дээр нь л та нар create account гэд одоо шинэ account нээж болно. За ингээ account type нь болохоор affiliate одоо та бид нэр бараага зарах хата болохоор affiliate promote product гэдэг сонгоно. За тэгээ nickname нэг нэм чинь хэм бий тээ. Босс болж гэт юм уу. За ингээд сонгоч нь гэсэн үг. За тэгэнгүүт ингээд чиний одоо аккаунт чинь ингээд нэгтчихсэн гэсэн үг. Хэдэн ч аккаунт нэж болно. За энэ л юу гэх юм ямар төрлийн бараа бүтээгдэхүүн зарж байгаагаараа чи аккаунтаа салгаад тусна гэд анализ хийгээд явах чинь тусулна гэсэн үг. За тэгэхээр сая нээсэн аккаунт дээр нь яг ингээд нэрэн дээр нь дараад орчих хэрэгтэй. За тэгэнгүүт ингээд ерөөдөө одоо кликбанкийн маань ингээд вебсайт одоо үндсэн вебсайт маань ажлын хэсэг маань гарч ирэх гэсэн үг. За энэ чинь юу харагдах вэ гэхээр чиний олсон мөнгөнүүдийн тарагдана. За дөрөвдүгээр төр ингээд дан сараар 3 сарын 4 5 гэх мэтлэн за энэ доор нь болохоор ингээд хэд толснууд чинь ингээд гараад ирнэ. За тэгэхээр бараагаа ахын тул за одоо ямар бараа бүтээгдэхүүн зарах вэ хэдийг авах вэ гэж бодож байгаа бол одоо харъул. За энэ дээд хэсэг чинь жижиг гэн цэснүүд байгаа. За энэ чинь син marketplace гэдэг үгсээ сонгоод орчихно. Тэгээд оронгууч нь ерөнхий одоо marketplace маань гараад ирнэ. Ямар бараа бүтээгдэхүүн зарах вэ тэрийг хайх газар чинь гэсэн. За энэ чи одоо категориуд нь ямар төрлийн бараа зарах гэж байгаа гэдгийг одоо чинь син сонгоно. Art, entertainment,
betting system, business computer, cooking, food, wine, education, games гэдэг ч юм уу гээд маш олон төрлийн салбарын категорид хийцэн гээд байж байгаа гэсэн үг чи яг ямар төрлийн бара бүтээгдэхүүн зарвал зарах гэж байгаа вэ гэдгээс хамаарна гэсэн үг. За хэдүүлээд нэг жишээ авч үзээд шууд health and fitness руу орчий. За энэ бол фитнесийн бара бүтээгдэхүүнүүд гэсэн үг. За тэгээ 10 гот ингээд энэ чич ингээд бара бүтээгдэхүүнүүд нь байна гэсэн үг. Доороо ингээд нийт 103 хуудас байна гэсэн үг. 103 хуудас гэдэг чинь маш олон бүтээгдэхүүнүүд байна гэсэн үг. За энэ чинь сод ингээд харах юм бол за одоо энэ чи 133-153-111-129-167-167-197 гэж байгаа. За энэ нь болохоор юу гэхээр энэ бүтээгдэхүүний зарам нэг бүтээгдэг. Энэ бүтээгдэхүүнээс та нар нэгийг зарахад чамд өгөх мөнгөний энд харагдаж байгаа. За чи энэ бүтээгдэхүүнээс нэг ширхгийг зарж чадлаа гэхэд чи шууд $133 болно гэсэн үг. За энэ бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн бэ гэхээр одоо энд Knowap Flat Belly Tonic гэдэг ч юм ингээд байж тээ. За төнгүүдийн доотлолт нь affiliate page гэдэг юм линк байгаа. За энэ дээр нь дараад орчингууд одоо чиний яг зарах гэх тоо бүтээгдэхүүний чинь танилцуулга нь байж гэнэ гэсэн. За ингээд Okinawa Flat Belly Tonic гэдэг одоо ийм бүтээгдэхүүн байгаа маань чиний одоо сонирхож байгаа ч гэсэн үг. За ергээд ийм бүтээгдэхүүн байгаа гэсэн үг. За энийг заавал ойлгоод авах шаардлага байхгүй. Ойлгох хөсөл Google Translate ашиглаж чад ойлгочих болно. За энэ бүтээгдэхүүнээ за одоо шууд энэ төр жишээ хадаа. За энийг чи зарья гэх юм бол одоо жишээ нь за энийг яаж зарах вэ гэвэл promote гэд одоо ийм сонголт байгаа. За энэ дэр нэг дарангууд чинь одоо нэг цанх үүснэ. За тэнгууд чиний аккаунт чинь аккаунтны чинь никнеймэнд гараад ир. За тэгэд generate top link гэдэгтэй дарчингууд за ингээд энд линк гараад ирж байгаа. Чи энэ линкийг ингээд уулаад авчихна гэсэн үг. Ингээд болоо. За одоо чи энэ линкийг хүмүүс рүү явуулаад тэр линкэр чи ингээд хүмүүс ороод харах юм бол за энэ линк нь ачаа. За энэ линк нь ороод харах юм бол хүмүүс тийм юм харагдана гэсэн үг. Susan was sitting near the hotel pool. When suddenly, Mommy, her son was sinking, splashing his arms, powerless in the deep end of the pool. She jumped up and ran as fast as her legs would take her. But Susan couldn't run fast enough. The weight around her waist, her thighs, and her hips slowed her down. Sharp pain erupted from her left knee like fireworks. As Susan collapsed on the ground, her heart pounding like a rock hammer. She knew it was too late. She keeled over, gasping for breath, pain crushing her chest. What happened next is shocking and painful for me to tell. But what we didn't know at the time was that this event would lead to the discovery of a mysterious weight loss solution. A breakthrough which caused Susan Atley, a 45-year-old dental assistant from near St. Louis, Missouri, to suddenly lose 33 pounds of fat and amaze her friends and family with her mind-blowing transformation. And she would then go on to drop another 21 pounds in the weeks that followed. Going from За ерөнхийдөө ажиллагаа нь бол иймэрхүү. Чи marketplace рүүгээ ороод одоо саяны категориудаасаа ингээд сонгочоод ингээд бүтээгдэхүүнээ сонгочихно гэсэн үг. Тэгээд одоо дараагийнх нь энэ ч үеч болно. Promote дээр л дарлаа. За generate top link гэд ингээд линк оруулж авлаа. Тэгээд линкийг хүмүүс олчихно. За зарим тохиолдолд нөгөө энэ линкүүд чинь болохоор одоо рекламын линкүүд гэдэг нь Facebook, зарим вебсайтнууд дээр л аюул их бологлох юм байдаг. Тийм болохоор та нар энэ линкээ шууд тарахаар хөрвүүлэх хэрэгтэй. За тэрний тулд одоо Bitly гэдэг юм вебсайт байгаа. За энэ яг вебсайт вэ гэхээр болохоор одоо линк богн болгодог, хөрвүүлдэг гэсэн үг чинь ингээд линк оруулчихвал чинь линк чинь ингээд богн болоод энд ингээд гараад ирчин гэсэн үг. Чи энэгээ копи хийж аваад за энэ дээр ингээд дарчих юм бол
одоо саяны л юу ч юм гараад ирчихэд саяны л вебсайт чинь а тэгтээ чинь линк чинь болохоор төвнийх шиг урт биш юм богнохон а тэгэд бас блоклогдохгүй янз бүрийн вебсайт төр юм амархан болоо гарч ин гэсүг за энийг тэгэхээр тогтоож аваарай. За ерхдөл яг үндсэн одоо арга нь бол яг юм. За энэ дээрээс болохоор маш олон зүйл ургаж гарна. За одоо жишээ нь чи ямар төрлийн бүтээгдэхүүн сонгож зарах юм, тэрийг хаана зарах юм гэдэг юм, ямар бүтээгдэхүүн сонгож тэрийг яаж хүмүүст өргөх юм гэх мэтчлэн маш сонголтууд гарч ирэв лээ. За тэр нь болохоор мэдээж одоо хувь хүн болгонд өөрөөр байна. Тэгэхээр одоо би тэрийг яг чи энийг хий гэж хэлэхгүй. За олон хүмүүс болохоор надаас ингэж асуугаад байдаг. Одоо би тэр яаж үйлчлүүлэх чи болох юм бэ? Би энийг хаана зарах юм бэ гэдэг юм уу? Энэ болохоор маш оновчгүй асуулт гэж хэлнэ. Яагаад вэ гэхээр одоо амархан жишээгээр ярих юм бол би та нарт болохоор одоо чи амьдрал дөрхөн жишээгээр ярих юм бол би та нарт энэ чиний хямдхан бар аваад тэгээ үнийн өсгөөд ингэж чи хаа нэгтэй очиж зарж болно гэдэг аргаа чинь цааж өгч гэсэн үг байхгүй юу? Энэ л миний хийж байгаа ажил гэсэн үг. Тэрнээс чамайг тэнд дэлгүүрнээгээд тэнд хүмүүс тавиачаад зараарэ гэж ингэж нарийн хэлэг өгсөв. Тэгэхээр одоо их тэнцэн хямтхан аваад үнтэй зарах та чи хаан зарах юм, ямар арга хэрэгэл зарах юм, ямар одоо маркетингийн арга ашиглах юм гэдэг юм тий. Хоёр дотны хондоо зарах юм, дэлгүүр нэгээ зарах юм гэдэг юм. Тэр арга нь болохоор өв хүн болгоны өөрсдийнх нь одоо өөрсдийн толгойгоо ажиллуул, өөрсдийнх ур ухаанаар хандаж хийх тийм ажил байна. Тэгэхээр би та нарт нэг вебсайтын хилээд өгч байгаа. Ергээдөө яаж бүртгүүлэх, яаж орох, за яаж линк авах юм, тэрийг яаж хүмүүст тараах юм, тэгтээ ямар вебсайт ашиглах юм гэдэг юм. Тэрийг ингээд хилээд өгч байгаа. Тэгэхээр одоо та нар энэ линкээ яаж хүмүүст өгөх юм, яаж худалдаа авах чадах юм гэдэг нь болохоор ергээдөө та нарын ур ухаан шийднэ гэсэн үг. Надаас хамаарахгүй гэсэн үг. За тэгтээ би энэ дээр болохоор та нарт одоо жишээлбэл нэг арга хилээд өгье. Энийг сургуулаад цаашаа та нар өөртөө бодоод яавал олон хүнд хүргэх үе, яавал би энийг зарж чадах үе гэд өөртөөхөө та 8-ны ухаанаа ашиглана гэсэн. Энэ зөв миний одоо та нарт хэлчих арга нь болохоор за хэдүүл болохоор энд одоо фитнес гээ weight loss гэдэг бодож жин хаях гэдэг сэтгэл сонгоо сай жишээ авсан. За хэтүүлээ Facebook руу ороод Facebook дээр weight loss гэж хайчна. За тэнгуүтээ weight loss гэж хайсныгаа өнөөгөө за groups гэж хайчна. За тэнгуүт одоо weight loss diet for men гэх group байна. За public group байна. Цианы public group боллоо. За weight loss гэж 61,000 хүнтэй group байна тийм үү? Тэгээд тэнгууд одоо ингээд хүмүүс энэ дээр одоо яаж чинь хасан басна ингээд оруулдаг юм group гэсэн үг. За хэдүүлээд ихлээр энэ дээр юу хийх вэ гэхлээр хэдүүлээ энэ group дээр за join хийж ороод post хийнэ гэсэн үг. Одоо жишээ нь энэ хүмүүс шиг ч юм уу. Энэ хүмүүс шиг ч юм уу. Эсвэл ингээд post-ын доор нь одоо ингээд comment руу хүмүүс оролцсон байгаа. Hi friend, I bought the best product гэд энэ шиг одоо та нар шууд энэ үгийн шуу хуулаа хийсэн ч болно гэсэн үг. Ингээд за энэ хийх юм бол мэдээж байна. Одоо тодорхой юм бий судалгаа хийн. За ямар групп руу орвол зүгээр үжтэн групп руу дөрөж үцэл аль групп нь чиний постыг оруулж чиний комментиг оруулж гэдэг нь тэрийг хараад за тэгээ мөн ямар үг ашиглах вэ? Англи хэлтэн бол одоо ямар үг ашиглах вэ? Боддоод байх нэг шаардлага байхгүй өөрөө шүү бичих байх. За англи хэлэхгүй хүмүүс бол Google Translate ашиглаж чаад ямар үг нь зүгээр гэдэг сонгоч аа шүү дээ. Энэ хүмүүсийн үгөөс сонгоод одоо жишээ нь чи энэ үгийг шууд уулаад бичлээ гэж бодоход энэ үгийн хуулангуудаа энэ линкийг нөгөө нэг одоо өөрийнхөө чиний савсан линкээ энд нь тавиад ингээ комментээр оруулчихна гэсэн. За тэгэхээр яах вэ гэхээр энэ чингээ хасахыг хүссэн хүмүүс энэ групп дорж ирээд одоо чамаг одоо яа чингээ хасахыг хүссэн групп дорж пост уншиж байгаа шүү дээ. Тэнгүүд гэж нэг комментиг хараад
Би энийг худалдаж авсан маш үр дүнтэй байна. 100% натурал ургамлын гаралтай нэг одоо гений өөрчлөлтгүй гэдэг ингээд бичсэн байнгут. Энэ бүтээгдэхүүн ямар юм бол гэж чиний линкэн дээр дараад орж үзсэн гэсэн үг. Тэгээ чиний линкэн дээр дараад орнгут саяны нэг сурчлагаа мань гарна тий. Бичлэгтэй хүмүүс ихтэй нэг ухаарвалсан зөв чиглэл рүү хандуулсан тухайн байгууллагч нь бас өөрчлөлт гэсэн юм реклама маш сайн бодож зохицуулж хүмүүсийн анхаарлыг татах тийм хийцэн байгаа шүү дээ. Тэнгүү тэр рекламын үзэд тэр хүн одоо энэ бүтээгдэхүүн худалдаж авмаар санагдаад худалдаж авангууд чиний данс руу шууд 133 долларын ороод ирнэ гэсэн үг. За гих мэдчилэн гэж чи линкээ одоо мэдээж гадаад бүтээгдэхүүн чинь мэдээж гадаад зарна. Монголчууд зарвал монголчууд айлхгүй болохоор энэ авахгүй гэсэн үг. За тэгэхээр чи ингээд зараад явна гэсэн үг. Одоо би нэг жишээ үзүүл ингээд зарлаа энэ групп төр одоо жишээлх зөвхөн Facebook групп гэдэл одоо чи өчнөө янзын групп баг тийм үү? Тэр өчнөө янзын групптэй аль группны идэвхтэй хүмүүс байдیں۔ Тэгээ аль нь одоо илүү хандлт автын ч гэдэг нь тэрнээсээ шалтгаалаад чиний зарах чадах чадахгүй ч нь шалтгаална гэсэн. Тэгэхээр чи өөрөө судлаад аль группны илүү хандлт авч чинь аль групп руу хүмүүс ороод идэв, аль групп руу комментийн хүмүүс уншаад идэв гэдэг юм уу? Тэр ингээд судалж байгаа чи өөрийнхөө сонгосон тэр групп тэр ингээд өөрийнхөө ажлыг хийнэ гэсэн. Гэх мэдчлэн одоо ямар групп сонгохоос ахуулаад одоо хувь хүн болгон дээр ингээ өөр өөр болж эхэлж байгаа. Тэгэхээр би чамд одоо чи сард тэтгэлийг олно, чи одоо үйлчлүүлэх чи сард чи тэтгэлийг олж чадна гэх юм тийм тоол хэлж чадахгүй. Ягаад гэвэл тэр нь цэвэр чамаас шалтгаална гэсэн үг. Чи ямар групп сонгох, яаж ажиллах, өдөрт хэдэн минутын нэндээ зарцуулах, тэ өдөрт хэдэн одоо коммент бичин, хэдэн одоо пост бичин гэж юм. Энэс чинь шалтгаалаад өөр өөр байна гэсэн үг. Гэсэн үг шүү. За тэгээд ингээд мөнгө олчихно гэсэн үг. Тэгэхээр хэд бол нэг юмрхүү байна. За тэгээд одоо мөнгөө яаж татаж авах вэ гэдэг асуудал үүснэ. Тэгэхээр хамгийн сүлд нь мөнгөнүүдээ олчлаа шүү дээ. Тэдүүлээ ингээд одоо 133 доллар гэдэг алтаа талаад явангуута мөнгөө татаж авах болонгууд за ингээд чи settings гэдэг рүү гараад ингээд дарангууд чи payment settings тэрэн дээр дараа дарангууд connect with PayPal гэд байж байгаа. Тэнгүүд чи энэ дээр одоо шууд PayPal-аа холбоод өчнөл гэсэн үг. PayPal-ийн хаяг за PayPal шинээр үүсэж байгаа юмс одоо PayPal гэвэл одоо миний Payoneer мөнгө болох Payoneer данс нэгт бичлэг байгаа. Тэн дээр орнгууд чинь Payoneer-ийг ашиглаад PayPal яаж нэгвэ гэдээ тайлбарч өгсөн байгаа. Тэрнгүүр нэгчнэ гэсэн үг. За тэгээ PayPal-ыг нэг л энэ чинь холбочихно. А чи тэгээ мөнгө олоод энэ чинь татаж авах гэсэн үг. За хамгийн доотлын хэмжээ нь хэд гэдэг нарыг. За одоо ингээ харах юм бол хамгийн багтаа чи 100 доллар татаж авч болох юм байна. Юунаас Кликбанкаас. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн чи нэгийг зарлаа гэдэг шүү тэрийг татаад авчна гэсэн үг. 133 доллар оллоо чи PayPal-аа олбло 133 доллар шууд ингээ татаад авчна гэсэн үг. За ийм байна вебсайт маань юм. Яаж линк мэнк олохыг хэлсэн. За яаж олохыг нь хэлсэн. За тэгээ татаж авах аргыг нь хэлчихлээ. За тэгэхээр энэ бичлэг маш чухал бичлэг болохоор энийг маш анхааралтайгаар үзээд за тэгээд маш их анхаарлаа төвлөрүүлээд энэ дээр ажиллаарай гэж хэлээ. Ягаад тэгэхээр одоо Кликбанк гэдэг энэ вебсайт маань болохоор одоо та нар харж байгаа бах нэг бүтээгдэхүүнийг чи ганцхан удаа зарахад 100 долларыг олж чинь олох боломжтой гэхэр чи 10-ыг зарахад 1000 доллар 1000 доллар чинь 3 сая төгрөг чи сард 10-ыг зарлаа гэхэд 3 сая төгрөг бай одоо Монголын дундаж төвснээс илүү орлоготой болчихно гэсэн үг. Тэгээ ингээд бүтээгдэхүүн харах юм бол 133-аас ихч байгаа одоо 167 за багч байна 50 гих мэтчлэнгээ 132 42 энэ нөгөө бүтээгдэхүүний үнээсээ шалтгаалж байгаа. Өндөр үнэтэй болгонгууд чанд өх мөнгө нь ихсэн, бага бол багасна гих мэтчлэн. Ингээд явна гэсэн үг шүү. За тэгээд энэ утагийн бичлэг маань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээд таалагдсан бол лайк дараарай, мөн subscribe хийхэд битгий мартаарай. За тэгээд
өөр найзууд та ч юм уу хамаатан садандаа ихч төдөг зүйлмээр үл мэдээд шэр хийгээд үзүүл хэрэгжлэх хэрэгтэй үндэ хурж ивэл мэдээд сайн. За энэ клик банкаас одоо олон Монголоос орлоо гэд клик банкийн мөнгө дуусчихгүй. Тийм болохоор одоо чи нэг харамлаадах ямар шаардлага байхгүй гэсэн үг. За тэгэхээр мэдээж одоо ихч төв ах найз нөхд юу гэдэг бүх хүмүүстээ одоо чи төрүүлээд мэдсэн чи тэр хүмүүстээ хэлээд тэр хүмүүсийн хамдалд бас нөлөөлөхөр гэж танартай хүсье. За би энэ чанелийг яагаад ажилуулдаг вэ гэхээр одоо интернетийн мөнгө болох аргын талаар ойлголтгүй хүмүүс шууд бэлэн мөнгө хөөгөө одоо сургалт хөдөлтөж авах тохиолдолд аягүй их байдаг. Тэгээд тэр сургалтууд нь ямарч үр дүнгүй байх тохиолдолд бас мөн Монголд одоо их байгаа гэдэг болохоор өөрөөхөө мэддэг зүйлийг одоо хүмүүст хуваалцах зорилгоор энэ YouTube чанелийг бид ажилуулдаг. За тэгэхээр миний зорилго маань болохоор хүмүүст түгээж тий хүмүүст зөв мэдээллийг түгээх. Тэгээд тэр мөнгө олох нь яаж болох юм бэ? Юу боломжтой юм ч гэдэг юм уу? Тэрийг хүмүүст түгээх зорилготой болохоор та нар маань бас шеэр хийгээд түгээгээд өгөөрэй. Мөн лайк дараад өгвөл энэ бичлэг маань сайн үнэлэгдэж цаашаа одоо YouTube-ийн алгоритмаар ингээд тараагаад явчихна гэсэн үг. Тэгэхээр одоо шеэр хийж лайк дараарай гэж хүсье. За тэгээд дараагийнхаа бичлэгээр дахин уулзтлаа. Түр баяртай.